түн брэнд задарлаа. Миний энэ арт байгаа нэг зүйл байгаац. За энийг би тайлбарлая. Өчигдөр Хараарай хотын төвөөр парламентын ордон гээд нэг 2-3хан давхар юм байхаар наа бас ч даруухан сууд юм биш үү гэд бодчихсэн чинь үгүй байжээ. Одоо ийм одоо 40% ядуурлалтай одоо мөнгөний ханш нураад 10 их унаад 10 их 80-ийн төгрөг хэвлчихсэн тийм ээ. Хүү амийнхан одоо 50% нь цахилгаангүй амьдарч байгаа энэ улсад парламентын ордон нэг 2-3 давхар байх нь ч аргагүй юм да гэд бодчихсэн чинь асуудал бол үгүй байжээ. Интернетээр сайн судлаад байсан чинь энд одоо энэ нийслэл хотоос 30-аад километрийн зайтай ийм парламентын шин ордон баригдаад дөнгөж ерөөсөө ингээд ашиглалтанд ороод удаагүй байгаа юм байна. Ингээд энэ улс орных нь ядуурл нийтээр ядуу. Эрүүл мэндийн хүртээмж, тэр хүүхдүүдийн боловсрол одоо би та бүхэндээ бичлэгээр хүргэнэ. Тэгээ ийм байхад дарга нар нь бол энд ингээд одоо амьдрах юм байна. За тэгээ энэ бүр сонин заа юу тэр төслийн ингээд дэлгэрүүлээ харсан чи яг энэ шинэ парламентын ордны хажууд Cyber City гэдэг одоо ийм төсөл хэрэгжүүлж байгаа. Энэ нь болохоор одоо маш том ийм баячуудын таван хавс одоо Cyber City гэдэг нь бол одоо ингэж байгаа юм байна л та нөгөө Дубайгийн одоо стандартын дагуу ийм шинэ жишг одоо дүүргийг бий болгож байгаа юм байна. Өөрөөр хэлбэл нөгөө нэг баячуудын дүүрэг. Тэгээд эд нь бол ингээд таад ажиглавал ингээд ядуустайгаа хамт амьдрахгүй гэж штэ энэ ч энэ төрийн ордон. За одоо энэний цаана бид тэр Cyber City гэдэг төслийнх нь хашааг нь харуулна. Аа миний би одоо төрөвний нөгөө шин тэр уулын орой дээрх парламентын ордны одоо доорн буюу одоо парламентын ордон байна тэр уулан дээр байгаа штэ төрөө. За тэгэнгүүт яг ингээд доошоогоо буугаад тэрэнгүү нөгөө хилээд байгаа Cyber City гэдэг одоо Зим Cyber City буюу одоо Зимбабвийн ийм Cyber хот гэдэг энэ төслийнх нь одоо энэ одоо энэ танилцуулган дээр нь байж гэнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо тэнцэнэг ихлэ газраас эхлээд ингээд одоо энэ Cyber City гэдээ уншигдаж гэнэ үгүй юу энэ камерт. Ингээд энэ бүх одоо энэ том газруудад 1.5 сая гэж байгаа. Энэ газар одоо яг баячуудад зориулсан ийм цоо шин одоо ийм юу баригдах нэ хотхон. Өөрөөр хэлбэл одоо энд бол ингээд ядуучудтайгаа амьдрахгүй маш хол зайтай ингээд энэ Cyber City гэдэг ийм төсөл одоо хэрэгжүүлээд ингээд одоо энэ Зимбабве улсын улс төрчид одоо хэдэн баячууд нь байна уу авилгачд нь байна уу ингээд энчээрээ бол ингээд ийм төсөл одоо хэрэгжүүлээд явах юм байна. За ингээд энэ баячуудын хорол дуусаа гараад энд одоо Parliament of Zimbabwe гэж байгаац одоо Зимбабвегийн нөгөө шинэ парламент ингээд энэ зам дээшээ яваад дарга нар тэр уултан дээр сайхан амьдраад ажиллаа хийгээд за тэгээд дарга нар уулнаасаа бууж ирээд Cyber City гэдэг одоо энэ ч нэг ч юм ядуусгүй энэ газраа ингээд тусдаа ингээд улс дотор улс байгуулад сайхан амьдрах нэ гэж. За тэгэхээр зүгээр надад энэ чэнээс юу бодож чинь гэхээр ингээд Монгол улс маань ямар ч байсан нэг юм ардчлал гэдэг ийм чухал зүйл бидэнд байдаг. Үг хэлэх хэрэгчлөө, тэмцэх хэрэгчлөө. А энэ Зимбабвед бол алга. Ерөнхийлөгчийн засагтай бүгд нэрэмдэх улс, ерөнхийлөгчийн сонгуулиар сонгогдогч тэр үг хэлэх хэрэгчлөө ардчлал гэдэг юм бол байхгүй. Тэгээ ер нь бол одоо Монгол улс Африк шиг боллоо гэдгийг би яг юу гэж одоо энэ чэнээс ингээд ойлгож ивнэ гэхлээр энэ яг уулан дээр ийм тустаа ингээд нэг бүх дарга нар нь ажил хийдэг ийм ажлын том барилгатай буюу парламенттэй уулнаасаа бууж ирээд зөвхөн нэг ч ядуусгүй нэг ийм сайхан ийм тал газар ийм сайхан одоо том том хавснууд ингээд энэ Cyber City гэдэг энэ төслөөр баригдаад ингээд сайхан амьдрах нь байна. Үр хөвгүүд нь энэ ч одоо тусгай сургууль мургуулд сурах нь байна. А гэтэл энэ чнээс цаашаа 30 км-ийн цаана Хараарай одоо хот нийслэл хотод нь бол битүү ядуурл хүүхдүүдийнх нь сурж байгаа тэр сургууль соёл одоо миний бичлэгнээс та бүхэн харах бах. Тэгэд ийм байдал бол бас Монгол руу ирж байгаа юм байна гэдэг нэг ийм дүгнэлтэнд бол би хүрлээ.